За, инфляц өссөнтэй холбоотой дотоодын нэр төрлийн 12 бүтээгдэхүүн хамгийн үнэтэйгээр нөлөөлсөн эрчтэйгээр. За, тэрний гол 12 нэр төрлийн бараа бүтээгдэхүүн 4.8% нь хонины мах, ястай мах, мах махан бүтээгдэхүүн. За, 2.3% нь гурил, тариа, гурилан бүтээгдэхүүн. За, ингэхээр бид бол сүүлийн 3 4 жилийн хугацаанд энийг бодлогоор дэмжиж инфляцийг л бууруулах гэж байсан. Ингээ байгаа оноогүй. За, би танаас бол асууж байгаа асуулт бол яам мэргэжлийнх байх хэвээр. Дандаа ингээ татаас өгөөд яваад байх юм уу? Нэг бол бодлогоор хөгжүүлж байгаа салбараа бусад улс эх орны жишээтэй адилхан гаалийн татвар дээр нь өнгөлдөг ийм бодлогын шийдвэрүүдийг гаргаж дэмжих юм уу? Зах зээлийг хамгаалдаг. Тэгэхгүй мөнгө өгөөл байвал энэ чинь үр дүнд хүрэхгүй байна гэдэг нь харагдаж шээ. Тэр энэ дээр бодлогын шийдвэр гаргах хэрэгтэй байна гэдэг нэгт хэлээд байгаа. Хоёр дахь юм бол Учрал сайдын хэлж байгаа бол зөв өө. За, Энхбаяр сайд хариулт өгье. Яг дэлхийн нийтийн хамгийн тулгамдсан асуудал хүнсний хангамж болж хувирж байгаа. Хангамж хүртээмжтэй байдал. Дараа нь чанарын асуудал яригдаж байна. Бүх улс орон дотоод үйлдвэрлэл чадвараа нэмэгдүүлж байна. Монгол улс энэ бодлогыг хэрэгжүүлж байгаа. Бид хүнсний нөөц, хүнсний чадвар тийм сайн биш байгаа. Ковидын сургамж. Ахиад нэг сар ковид хугацаа үргэлжлэхэд бид ард түмнээ картын бараанд оруулахаас аргагүй байдалтай байсан. Иймд яаралтай хүнсний нөөцөө бүрдүүлэхийн тулд мал аж ахуйн салбарыг, газар тариалангийн салбарыг, хөнгөн хүнсний салбарыг шийдэмгий дэмжих хэрэгтэй. Нэг том зүйл байгаа. Хувийн хэвшилдээ мөнгө өгч байгаа. Сайд 5 тэрбумын хөрөнгө оруулалттай 99.5% нь хувийн хэвшилд бодлогын дэмжлэг болж очиж байгаа. Хөнгөлөлттэй зээл, хөрөнгө оруулалт хийх, үйлдвэрээ тэлэх, бизнесээ өргөжүүлэхэд зориулж байгаа. Үр дүн сайн гарч байна. Тэгэхээр энэ бодлогыг цаашдаа тогтвортой авч явах ёстой. Тэгж байж бид энэ ирж уулзашгүй аюул заналыг сөрж гарна.